Загомын моо ижийн энэ газрыг сонголоо та. Ижийдээг салах ёс хийдээ. За. Ивих хөрхий хүмүүс яасан цолгоо юм болов вэ? Ичин чинь цолгоо юм болжтэй. Би чамд тусгалаа. Гот болсон ээжи чинь сүнс. Хойд төрлөн олохгүй. Энэ орчлон ертөнцөөр ширин хисч. Аврал буйн сайн хийвэл хойд төрлөн олж хүмүүн болон мэндэл нэ гэж. Эрдний чулуу мэргэнд минь ихэл тодорхой болоод. Ээжиг хөтөрлөө олоод устаач тий. Гойжи. Энтэн. Өнгөрсөн хүнийг тэнгэрийн оронд шууд хөргөдөг тарвын тэн. Сайн сүсгэд. Намгорвия, намбатия, намдармия, намсангуя. А данди дарани, татаха, гашани вани, сарва дармани вани, исамады бивачани бимада, савани дармани, ханабару урюни, зая химали дали худу, худу улу, шевиди, шевиди. Мандара, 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 сасуха. Чи харин сөрхий хацтай хүү юм гэж энэ цөөн цагийн үед энэрэнгүй сайхан сэтгэлтэй ундаг хүнтэй таардаг. Аа, надад барцад таа. Хатуу хүн үү? Энэ үеийнхэн хариуд. Энэ морь хичи. Оргил олгож авъя та. Хүн яаж мөн хэрэгтэй? Ганцмэрэ. За, за, за. Хүн ийм сайхан засал хийгээд өгч байхад ач тус мэдэхгүй бид усан нүдлээ төрч. Зүн бүх хариутай. Өгдөг байцтай байж. Бүгээр, бүгээр, бүгээр. Таша. Бүгээр, бүгээр. Чи надад бол нисүүлж.
хүрэн морныхоо гинх шүүгээ нээлж хиймөр сүлтнээс нь хүртэж явчаагүй ч гэсэн сүлтнээс нь хэдхэн ялхсыг хэшиг болгон атгаж үлдсэн юм. Мөйчиг минь утаглуусан энэ газраас хүрэн бит хоёр ингэж салсан юм. Хайртай бүхнээсээ ийм амархан ахсан гэж би. Аа, чи чи.